Яасан бэ? Би энэ явж байгаад англи цогтой анхтай таарчлаа. Йоо ёо. Амьдаар нарсан царай л. Хэрвээ чи наа очиод би чиний хүссэн чинь билээ 100 мянган төгрөг заяа. Болох уу? Харин бас тийм аа хүмүүс. Төрсөн өдрийн мэнд хүргэе. За хөтлөө удараа. Ээ ёо, сайн байцгаана уу? Ингээ англи цогтой байна. Тэгээд бид бүхэн маань хаана ирсэн бэ гэхээр мэдээж хүүхэд болгоны хүсэн мөрөөддөг хүүхдийн парк дээр ирсэн байна. Тэгээ парк нээж байгаатай холбогдуулан бүгдээрээ парк дээр явж байгаа хүүхдүүдийн хүслийг биелүүлье. Салхилаад байна. Юу юу бороочих нэ. Чи надад тарчаа явж байна уу? Манай найзын төрсөн өдөр. Оо, баяр хүргэе. Хэд хүрчээ? 18. 18. Фүү, ямар гоё нас вэ? 18 нас. Мэ. За яаж ч төрсөн өдрийн мэнд заяа. Амар. Оо, энэ чи андуул юм байна. За окей. За амар. Йоо. За би одоо та хоёрын нэг нэг хүслийг чинь биелүүлнэ. Хүслээ бодоорой. 10 секунд өгье. 18 нас хүрсэн хүмүүс хурдан шийдэх байлгүй дээ. За. 1 2 4. За бат. За. Тасалбар авъя. Тасалбар авъя. Юуны? Тоглоомны. Тоглоомны тасалбар. За окей. За чиний хүсэл тасалбар юм байна. За мэ. Баярлалаа. Дөрвөн тасалбар. За чиний хүсэл төрсөн өдрийн эзэн байна нэг бяртай хүсэл байна уу? 1 2. Төрсөн өдрийн том тортон дээр л авал. Тэгэх үү? За, тэгээ. За тэгээ. Энэ чи яасан гоё хүсэл вэ те. Яг юу яаж олон. За яаж хийсэн гурвуулаа тэгвэл хамтдаа гоё тоглоом тоглолцъё. Тэгэнгүүтээ ийшээ юу Шангрила ороо Шангрилад нөгөө нэг гоё гоё тортод байгаа шүү дээ. Ангаан дээр харж байгаа чиний хүссэн бүр аян гоё торт чи авч гээ за. За октодтой явж байгаа юм чи нэг хоёр зармаг авдаг. Надтай болзоод явж байгаа хүмүүс жоохон додгор аа. Чамаа. Яа, эргэлт мэргэлт бол байдаг юм байна. Яа. Аа. Яа, ямар аймар мөрөгт юм бэ чи. Яа. Ай, чи зогтлаа. Яа. Нууц баярлалаа. За. Аа. Манай нэгээс танаас сагсдаг гинэ. Агаан ч одоо ийм гуталтай сагсдахгүй те. Агаан бодъё. Гурван залуу ирлээ. Хамгийн сайнаа гаргаж ирсэн надтай 3 оноонд сагсдаг гинэ. Сагс тоглож чаддаг гэж болно. Гэтэ тэр үеийн момент, тэр үеийн сэтгэл зүй аягүй чухал байхгүй юу? Ангийнхан шигшээ байдаг наасаа. Чи хоёлаа нэгээс нэг сагстай заяа. Хэрвээ чи наа хожоод би чиний хүслийг чинь билээ 100 мянган төгрөг заяа. Болох уу? За окей. Хожигдвол яах? Хожигдвол би хүүхдэд төрсөн өдөр явж лаа үлээх гэж байгаа юм заяа. Хэрвээ хожигдсомоор та нар хамт явж лаа хүлээн шүү мэдөө. Пүүзгүй болохоор бас гიშ магадгүй гэж бид хоёр илжигдэхээр боллоо. Тэгээ хот дог гэдэг үгэн дээр эхэлж одоо 6 алдуулсан хожино гэсэн үг шүү дээ, тэ. Эндээс үү? Эндээс штраф. За ингээд H гээд эхэлнэ шүү дээ. За H. O. Илжиг бол тэгэл яг л яг моментны тоглоом. Алдвал хот болно. Халуухан залуу болох нь дээ. За 3 0. За 4. 5. Эхэлсэн газраа л дуусгая да чамайг. Comeback байна уу? Байна. За ганц алдчих. Тэгээ явъя. Ажилдаа явъя. За. За бас. Баярлалаа залуусаа. Басчлаа. Харин бас тийм аа хүмүүс. Аль торт зүгээр вэ? Энэ гоё харагдаад байна уу? Энийг авах уу? Гоё юм аа те. Хүний амьдрал их сонин байгаа юм шиг те мэ лөө. Өнөөдөр ингээ олуулаа тэмдэглэнэ гэж чээс бодоогүй байх те. Аль хаана хард болох юм? Англи Монгол. За. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүр. Төрсөн өдрийн мэнд аножин. Төрсөн өдрийн мэнд хүргэе. За хүслээ бодоорой. Гоё сонголт хийжээ манай охин. Төрсөн өдрийн эзний тортыг амсах нэ. Хөвгүүд яваараа. Бидээрээ. Бид нар л идэж дуусгах штэ. Дахиад аваа манайха том том халбагдаад ах шигээ ингээд хараа зоригтой. Янз. Хот дог нь юу томсон болохоор илүү том азаж идэж байгаа шүү. Тэгэхгүй бол аман дээр кетчуп болно. Хожигдсон ч гэсэн гурван найзаагаа хооллочлоо штэ. Чи том болоод ямар хүн болох юм бэ? Энээс мундаг хүн бол. Энээс мундаг хүн болно. Э зөв. За баярлалаа. Сайхан төрсөн өдөр байлаа. Амжилт хүсье манайхаан. Сайн уу? Ганцаараа юу хийж яваа юм бэ? Хүүхдийн ордонд явж. Хүүхдийн ордонд юу хийдэг чи? Хүүхдийн ордонд жүжигийн дугаар. Вау, жүжигчин болох гэж байгаа юм уу ирээдүйд ямар гоё. Миний англицтайг үзэж байхдаа надтай юм таарна гэж бодож байсан уу? Бодож байгаа. Сонин байна ингээд таарч тийм байна уу? Тэгээ агаан зая чиний нэг хүслийг биелүүл. Чи ингээд видео үзэж байхдаа англи цогтой ахтай уулзвал би ийм хүснэ гэж бас бодож л байсан байх даа. Одоо ингээд хүүхч оронд ингээд хоцрох гээд байгаа. За. Тэгээ одоо яах вэ? Харин яах вэ? Юу вэ? Чи хоцорсон явж штэ. 1:45 чи цаг 2 болж штэ. Түүх гинэ яана одоо? Яах вэ? Харин яах? Харин яах вэ? Яаж чээс ихтэй англи цогтой таарчлаа штэ. Чи хүсэл чинь юу юм бэ? За миний хүсэл мөнгө л. Мөнгө авъя. Чам гол тэр мөнгөөр юу хийх? Мөнгөөрөө тэгэл өөрийнхөө энэ хэрэгцээг л хангах. Тийм үү. Чамд яг хэдэн төгрөг хэрэгтэй байгаа 100 юм? нэг 100 мянган төгрөг. 100 мянган төгрөгөөр ер нь юу хийж болох вэ? 100 мянган төгрөг чинь яг 9 настай хүүхдийн хувьд бол бас их бага мөнгө биш. 100 мянган төгрөгөөр мэдэхгүй өөрийнхөө хэрэгцээг л хангах байх. Ээж рүү чи яваал заа. Чи ээжийнхаа дансыг ёо ээжээсээ авмаар байна. Яаж авах вэ? За та зүгээр ээж рүү залгаад авчих уу? Тэгэх үү? За тэгээ. Ээж. Яасан бэ? Би энэ явж байгаад англи цогтой ахтай таарчлаа. Тэгээ яах юм? Тэг ингээд 100 мянган төгрөг авах гээд Тэгээд та дансаа явуулчаач. Чи цог зураг яаж авахулах юм? Мэдэхгүй. 511. За та зүгээр энэ дугаар руу мессенжер явуулчих. За тэгээ за. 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 Манай ээж бас их л баяртай байгаа ш. Их л баяртай байх шиг байна. <laughs> Ер нь хүүхдийн ордонд яваад хэр удаж? Хүүхдийн ордонд өмнө нь шатарна явдаг байсан. Оо за. Энэ жил жүжигэнд явж байгаа. Вау. Ээж чинь бас айгүй гоё чамааг бас гоё дэмждэг юм байна те. Тэгээ бас би бас бөхт явдаг. Бөхөө. Аа чөлөөт бөхт явдаг. Тэгээ хоёлаа хаашаа суух тэр юу яа даа? Амьдаар нь харахаар бас хөөрхөн харагддаг. Царайдаг юм байна. Ваа би юу? Аа. Дажгүй залуу байгаас те. Аа. Сайн уу? Ажиллаж байгаас те. За орчи бид гурав. Йоо ёо ёо. Иймэж ихэд юм байна хөөе. Шок. Үу бас энэ чи эвгүй юм байна. Баярлалаа. Чи манай рекламыг үзсэн үү? Үзсэн. Реклам дээр юу болж байна? Шимэл энэ худалдагч утас байлуу. Тийм шүү дээ. Та орж ирээд Тий. хот нэг хоттог авчий гэдэг чи жив ах стрим хийж байгаад тэгээ ундрал энэ ороод ирсэн. За нэг хотдог гэчээд авснаа. Ингээд ингээ тоон та нар ингээ том хааз гэж. Тэгээд ундрал энэ аймар том хаазнаа. Тэгснээ ам дээр нь кетчуп болчих. Очиж арчих, очиж арчих. Арчлаа штэ гэсэн коммент дээр арч арч гэсэн. Тэгэл ундрал анийг очиж ингээ селфи барьж утснаа ингээл аав арчлаа. Хотдог нэг реклам тоглосон шүү дээ. Тэгээд надтай хамт хотдог идэх нь шүү дээ. Яа. Том аз. Агаа том аз. Том аз яа. Хүүх ямар. Чи юу гэдэг хамгийн анх яг хотдогоор аймар алдартай байсан шүү дээ. Хүүх том аз. Хүү ямар том аз юм бэ? За чи том аз хараа. Би ингэж л идэв. Том аз. Өө чи ч аваа том аз шүү дээ. Өө надаас том хазах гээд байгаа юм шүү. Өө ундрал анаа шиг амаараа дүүрэн кетчуп наагаа шүү дээ. Нэг охин орж ирээ арчаад өгөх үедээ. Чи найз охинтой байсан уу? Найз байсан. Одоо байгаа мó? Салцсан уу? Тэр удаа үерхсэн юм уу зүгээр гоё юм найзууд байсан юм уу? Найзууд байж байгаа. Тэр нэг хэдэн сар мэдэхгүй. Хүү хэдэн сараа? Чи одоо 9 настай гэхээр чи хэдэн настай хүнтэй үерхсэн бэ? Анх уу. Би гурван охинтой л үерхсэн. Ингээ анх цэцэрлэгтээ угаасаа цэцэрлэгт угаасаа хүүхдүүд цэцэрлэгтээ угаасаа найз охинтой байж таараа. Нэг байсан. Ямар ч цэцэрлэгт нэг охин крашладаг л байсан. За хансуугаас бас асуумаар асуудал шүү. Юу болж байна энд? Энд юу болоод байна? Хансуу охин крашлал тэгээ танаас нуудаг юм биш. Нууна. Ааха. Хансуугийн толгойд их юм байд юм байна те. За яах вэ? Асууна. Чи одоо яагаад салцсан юм бэ? Ингээд цэцэрлэг төгсөх гээд төгссөн юм. Тэгэхээр ингээд сургуульд орчин заяа өөр өөр болчихно яаж. Аа. Өмнө нэг сургууль өөр өөр ингэ. Тэгээ нөгөөх нь зай хайрын шалгуур. Нөгөөх нь өдөр ордог. Бид нар өглөө ордог. Ээ фөр. Сонин багц. Сонин байна. Цаанаасаа л бүр бүтэхгүй хайр тэгэл бүтэхгүй юм те. Бас заяа нэн бүтгүүл. Үй та үнэхээр нэти заяа нэн үстэй. Би штэ наманаа хоёроо заяаны ханиуд штэ. Тэгээ бүтээд байгаа юм ямар аймар юм бэ? Хэн эхэлж араас нь гүйсэн. Би намуу найныг гүйсэн гэж бодсон. Намана анаа гүйсэн болов гэж бодсон. Наа ер нь намана миний араас гүйхээр те. Ааха. Зөв. Одоо зөв ярьж байна. Миний дүү. Би чамайг ер нь дүүгүй болгоно. Наманаатай уулзуулна. Манай анаа амьдараа бүр аймар хөөрхөн шүү дээ. Хансуу тийм насаараа 6 тий. Хансуу хий насаараа 7-той шүү дээ. Одоо нэгдүгээр юм шүү дээ. Тийм үү. Ээж нь мессеж бичсэн. Баярлаа, ганц шүтдэг ах нь байна штэ. Хөөрхөн юм а. Миний хүүтэй зургаа даруулчаарай гэнэ. Агаа нагалцтайгаа явуулаа шээ. За баасан жав алтан туяа гэнэ. Ээж нь мөн үү? Юу саяга явуулсан шүү дээ. Аа. Йой, гайхлаа шүү. Аа? Сая? Наас сая явуулаг өстэй. 100 мянган төгрөг явуулсан. Аа, тэгсэн. А ээж нь баярлаа гэд мессеж ирж байна. Тэгэхээр ер нь бол чиний яг хүссэн 100 мянган төгрөг чи ээж дээр чи очсон гэсэн үг. Чи тэгээ ээжтэйгээ ярьж байгаад тэрнгээр гоё хүссэн юм аваарай заа юу. За англи цагтаа бол гоё юм байдаг. Амьдар нас нь царайлаг юм. Би байлцсан. За баярлалаа амжилт. За ингээ өнөөдрийн англи цогтой маань дуусчээ. Тэгээ эцэст нь тэгэхээр та ямар нэгэн зүйлийг чин сэтгэлээсээ хүсэх юм бол тэрхүү зүйл чинь биелнэ. Эсвэл англи цогтой миний бие биелүүлэх болно.